Ya daha yok için. أهلا كيمو، رنزة أهلا شو؟ تا За сайн байна уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Шинэхэн ихтэй мэнд технологийн инкубаторын инкубатор инновац бидний амьдралд урианд ороод нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулж байгаа. Өнөөдрийн өдөрлөгийн бүрээнд одоо зохион байгуулж байгаа бас нэг арга хэмжээ нь цахим илтгэл илтгэлийн арга хэмжээ байгаа. Одоо эхлэхгүй. Ингээд одоо уг арга хэмжээг маань нээж үг хэлнэ үгээд технологийн инкубаторын захирал Чэ Бацуг таныг микрофоны өмнө урьж байна. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За манай технологийн инкубатораас Инновац бидний амьдралд одоо өрөөнд зохион байгуулагдаж байгаа нээлттэй хаалганы өдрөл маань одоо үргэлжлэж байна. За өнөөдрийн өдрөл маар бас хоёр хэсэгтээ явагдаж байгаа. За үдээс өмнө бол манай технологийн инкубаторын эрдэмтэн судлаачид бол за 10 жилийн анх хангийн одоо сурагчдад танхимаар байгалийн шинжилгээний салбарын мэдлэгийг дэвшүүлэх талаар лекц танил мэдлэгийн илтгэлийг одоо сонирхолтой илтгэдэг таньсан. За мөн одоо бас оюутнууд болон ахлах ангийн хүүхдүүд бол манай технологийн инкубаторын туршилт үйлдвэрлэлийн цэгтээ ирж бас тодорхой технологийн туршилт зөвшөөрлтийн ажлыг бас хамтран хийж гүйцэтгэлээ. За өдөр сүмэрх одоо бидний явж байгаа үйл ажиллагаа мөн үргэлжлээд за та бүхэндээ бол экваторынхаа бас эрдэмтэн судлаачдын боловсруулсан дэвшил технологи за тодорхой бүтээгдэхүүнийг танилцуулах бөгөөд мөн одоо бас цаашид шинжилгээнд цөөрэлсэн бизнес инкубаторыг хөгжүүлэх боломж болон одоо бас сүүлийн үед томоохон бодлогод тулгараад байгаа энэ хөрсний бохирдлыг одоо бууруулах технологийн шийдлийн талаар бас Японоос болон одоо бас Солонгосоос бидний хүсэлтээр одоо бас сонирхолтой итгэлүүдийг бас судлаачд нар бас авч танилцуулах юм аа. За манай өнөөдрийн өдөрлөгтөө ер нь бол эрдэм билгээний байгууллагад эрдэмтэн судлаачид болон одоо бас танхимын одоо голтой хүчний танхим манайхтай хамтарч ажилладаг бүтээл ажиллаж байгаа байгаль орчны юм бас одоо жижигдэн дүүдэнд эрхлэгчид бизнесийн төлөөлөгчид мөн одоо оюутнууд за 10 жилийн бас ахлангийн сурагчдын төлөөлөлөөс оролцож байгаагаараа онцлогтой байна. Ерөн ус сүүлийн жилүүдэд одоо манай бас технологийн инкубаторын үйлсэн ажиллагааны чиглэлж бас төлөвлөгдсөж байгаа. Ер нь бол манай эрдэмтэн судлаачид бол нийгмийн эрэлт хэрэгцээ тал руу хоолоо одоо бас судалгаа шинжилгээний ажлаа бол чиглүүлэн ажиллаж байна. За өөрөөр хэлбэл нэг талаас бас шинэ технологи байжуулах сонирхолтой эрдэмтэн судлаачид за нөгөө талаас бол нийгмийн эдийн засгийн эрэлт хэрэгцээтэй тулгуурлан бас ажиллаж байгаа бизнес эрхлэгчтэй бол одоо бас манайхан дамж хамтарч ажиллаж байна. Ер нь бол манай эрдэмтийн нэг гол үүрэг бол бас нийгмийн эдийн засаг тургуулж байгаа тодорхой одоо тулгумдсан хүндрэлтэй асуудлуудыг бол шийдэхэд тодорхой технологийн шийдэл гаргахад бас оршиж байгаа. За энэ чухалаараа манай технологийн квадрат өнгөрсөн хугацаанд бас 30 гаруй технологиг бас бие даан туршилт төгсрүүлэлт хийж одоо бас оюуны өмчээр баталгаажуулан дараа нь одоо бас тодорхой бүтээгдэхүүнийг одоо зах зээл дээр эдийн засгийн эргэлтэнд оруулаад ажиллаж байна. А тэр утгаараа өнөөдрийн өдөр бол бас манай хөрөнгө оруулалтын судлаачид за байгаль орчин
одоо чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг газрууд, хөдөө аж ахуйн салбарт тэр одоо үйлдвэр явуулж байгаа газрууд бас одоо бидэнд одоо ямар технологи байна, тэтгэрийг бас тэр одоо бизнес эрхлэгчдүү бас түгээн дэлгэрүүлэх, цааш одоо хамтарч ажиллах ажиллагаа эхлүүлэх энэ одоо энэ нээлттэй хаалганы бас гол ачаалал ойрч байгаа маа. Тэгээд өнөөдөрх юм бас энэ гурван үйлдэгч маань одоо бас Монголоос, Японоос, Солонгосоос ингээд одоо сонирхолтой хэлтгүүдийг тавина. Тэгээд одоо та бүхэн манай нээлттэй хаалганы өдөрлөгт оролцож одоо бас тодорхой хэмжээний энэ хэлтгүүдтэй холбоотой санал бодлоо бас жирээтэй хэлэлцхийг хүсэж байна. За та бүхэнд баярлалаа. За бацаа сахралдаа баярлалаа. Одоо ингэ хэлэлцгээе. Тэгвэл яа ихний хэлтгэл технологийн инкубаторын технологи дамжуул бизнес хөгжүүлэлтийн салбарын хэрэгтэй намсраа технологийн дуусах төвлөрүүлэлтээр хэсэг бүтээлүний талаар танилцуулт явуулнаа. За намсрынхаа өрчөөл. Самбар цано. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За технологийн инкубатор бол шинжлэх ухааны технологи, инноваци хөгжүүлэх, шинэ технологи бүтээх түүний туршилт үйлдвэрлэл явуулах, гадаадын орнуудын төсөл технологийн нөтгшүүлэлтийг хийх, ер нь шинжлэх ухааны суурилсан бизнес хөгжүүлэх үндсэн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг юм аа. Энэ одоо бид туршилт үйлдвэрлэлээр гарсан бүтээгдэхүүнүүдийг танилцуулт хэлэн болж байна. Ер нь бол инкубатор байгуулагдсанаас хойш 30 гаруй бүтээгдэхүүний загварыг шинээр өөрсдөө санаачлан боловсруулж үйлдвэрлэлд нэвтрүүлэхэд бэлэн болгоод байгаа. Эдгээрийн одоо технологийн чиглэлүүд бол хөрсийг эрүүлжүүлэх, гоорсны цоног бохир ус зөвшөөрөх, ургамлын хортой шавчтай тэмцэх, газар трейлинг ургацын гарцыг нэмэгдүүлэх, уул уурхайн биологийн нөхөн сэргээлт хийх, голын ашиг шинэг нэмэгдүүлэх, голын сүв, чацарган жимс, байгалийн маягийг ашиглаж шин бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд голдож хийж туршиж ирсэн байна. За эдгээрээс бол одоо хэрэглээ нэлээд бүтэрч байгаа бүтээгдэхүүн бол биоэко ашигтай бичлэгтний бие бэлтгэл юм аа. Энэхүү бие бэлтгэл маань байгалийн гаралтай хөрс бус төрөлд урмалт хор нөлөөгөө ашигтай бичлэгтний бүтээгдэхүүн болохоор одоо байгаль орчны талаар дэлхийд даяар анхаарч байгаа орчин маш их тохирсон бүтээгдэхүүн болж байна. За бид бол энэхүү бүтээгдэхүүний сав баглаа бодол шошгыг бэлтгэж хэрэглэх зааврыг боловсруулах найрлах давуу талыг одоо нийтд ингэж хөгөөж хэрэглүүлж байгаагээд оюуны өмчийн газраас ашигтай зөвгөрийн гэрчлэгээ авсан чанарын баталгааны хэрэгслээтэй ийм бүтээгдэхүүн юм аа. За дараагийн бүтээгдэхүүн бол манай орон дэлгүүр байгаа хилчээрийн бог малын дотор махыг ашиглаж бэлэн хоол хийх ийм бүтээгдэхүүний загварыг гаргасан. За мөн зориулалт хэрэглэх заавар, найрлах, давуутал ач холбогдлуудыг одоо ингээд туршилт, лабораторийн шинжилгээээр бэлэн болгоод загвар бүтээгдэхүүний гарганд авсан ба энэ бүтээгдэхүүний давуу тал буюу ач холбогдол нь шим тэжээлээр баялаг, өөргийн өндөр агуулмжтай, нөөцлөгч хэвийн үйлс агуулаагүй хэрэглэхэд хялбар, импортыг урлах үйлс инновацийн бүтээгдэхүүн юм аа. За мөн цааш нь толилгор гээд коллагентэй гээл одоо боловсруулж загвар бүтээгдэхүүн гаргасан байна. Энэ байна. Одоо зарим хиймэч эрдэмтд томторч оролцсон. Энэ хакатон тэмцээнд бас тэргүүн байр эзэлж байсан бүтээгдэхүүн байна. За энэ бас өвд зориулт хэрэглэх заавар, найрлах, давуу тал ач холбогдлуудыг манай веб дээр бол тодорхой бичсэн байна. Цаг ерөнхий үднэс бий бол дэлгэрэнгүй бүгдийг уншихгүй тогтчихсан ач холбогдлуудыг яриад юм гэж бодож байна. Энэ толгор коллагентэй гэлийн давуу тал бол арсыг сэргээж өнгийг засах, нөхөн төлжүүлэх үйлчилгээ өгөх юм. Хүчлээний эсрэг гэлийн бүтээгдэхүүн гэдэг онцлог юм аа. Дараагийн бүтээгдэхүүн бол эко ургамал гэдэг ашигтай бичлэгтний бие бэлтгэл гаргасан. Энэ бол OMO-д ургамлын хортой шавчтай тэмдэглэх зорилгоор хэрэгждэг. Холоорын агуулмжгүй
За байгалийн чихрийн шинж спирт зарим төрлийн хүчлүүд их мэт найрлагтай. Байм бол нурмын хөнелч явцтай байгаль орчинд хор нөлөөгөө биологийн аргаар тэмцэх боломжтой экологийн төлөвлөгдөх юм аа. Энэхүү бүтээгдэхүүндээ бас 2978 зот үеийн өмчийн газрын ашигтай зөвөрөнд хэрчлэгээ авсан. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан дөрвөн мод хөтөлбөрт бол ер нь цааш тэхэр хэрэглэгдэж болох юм. Биоэлтгэлийн нэг юм аа. Дараагийн бүтээгдэхүүн их ургац бие бордоо. Энэхүү бордоо маань бас л ашигтай бичлэгтний найрлагатай. Улаан буудай бол хөлсний ногооны ургацын гарцыг нэмэгдүүлэн чанарыг сайжруулж цагаарын таагүй нөхцөл чин эсрүүцэх чадварыг нэмэгдүүлж ургамлын дархлааг дэмжих өрсний үржил шимийг сайжруулах үйлчлэлтэй. Энэхүү бүтээгдэхүүнийг одоо тариалтын өмнө үрийг дэвтэж за тариалт ургалтын эхний 2 сар туслахтай хамт зааврын дагаа хэрэглэхэд ашигтай болох нь бидний практик туршилт судалгаануудаар тогтоогцсан. А найрлага бол олон төрлийн ашигтай бичлэгтнүүдийг агуулдаг. Давуу тал ачаалбал бол өрөө хэсэг хүний хөтлөлийн хөрсөс ургамал байгаль орчин дэйлтэ бие бартай юм а. За бас ашигтай зөвөрөнг хэрчлэг авсан. За энд бол бас гадаадын дэвшил технологи нөтгшүүлэх чиглэлээр ийм ашигтай бичлэгтнүүд явагдлыг боловсруулан хэрэглэн нэвтрүүлж байна. А дараагийн бүтээгдэхүүнүүд маань малын юу малаас малын гаралтай түүхий эдийг ашиглахад одоо зориулагдсан тийм шинэ төрлийн бүтээгдэхүүн гарах юм зорилготой бүтээгдэхүүнүүд ба. За ямааны сүв бол дайрлагаар ихэнх сүвтэй төстэй төрөл бүрийн витамин агуулсан. За зориулт бол хүнсний нэмэлт хэлбэрээр ашиглах боломжтой. Халуун бүлээн усанд хийж уусах хэрэглэхээр тийм хураас үе болсон байна. Найрлаг бол бэлчээрийн Монголын маний 100% зөвэрсөн. За энд бол хүний бие залшгүй шаардлагатай зарим амин дэмүүдийг одоо ямааны сүвнээс нөх боломжтой. Мөн гадаад орнууд дөргинөр хэрэглэдэг мал гэрийн тэжээвэр амьтдыг хижээл болох боломжтой юм гэхдээ юм аа. За ингэж хураас үйлснээр бол хадгалах уртцэж тэрвэрлэхэд хэлбэр болсон. Дараагийн бүтээгдэхүүн бол гоораш хэлсэн нэгний формод. За энгийн формод нь одоо хүний бие эрхтний үйл ажиллагааг маш сайн тамир тэнхэх сайжруулдаг. За зарим төрлийн дотор бичнүүдийг амгаан амжилттай гэдгээр манай орнд дэлгэр тархсан юм бүтээгдэхүүн. А энийг бол бид гоораш хэлсэн хэлбэрт оруулж удаан хадгалалтаа ахаар болгосон. Амын амар зүйлрэлт хэрэглээд илэн болсноор онцлог давуу талтай болсон. За энэ бол дараагийнх нь бол үнэний хураас юу? Энэ Монгол манайхан бол одоо гадаадас ураас үх импортлдэг. Тэр одоо орлох боломжтой юм бүтээгдэхүүн. Өөрөөр хэлбэл савлаж, хадгалж, хадгалах хугацааг уртсгасан юм онцлогтой. За мөн гүйний хураас сайн бол миний бид бас их сайн нэг бүтээгдэхүүн үүдийг өдөр мэднэ. Тэгэхээр энийг бас өдрөлийн ялгуургүйгээр баян хэрэглэх боломжтой болохоор одоо хуурааш үйлсэн байдлаар 10 грамаар савлаж одоо халуун бүлээн усанд найруулж хэрэглэхээр бэлэн болгосон байнамаа. За энэхүү бүтээгдэхүүн бол витамин, амин хүчил, тосны хүчил яг боломж өндөртэй удаа хугацаагаар хадгалж болох боломжтой юм даваатай. За мөн байгалийн маялаг болох чацаргын хөөрэш үлсэн ба төрүүлсэн байдлаар савлаж одоо хэрэглэн гарах загвар бүтээгдэхүүн гаргасан байгаа. За чацарган бол янз бүрийн витаминууд гэхтээ амин мээр баялаг болохоор дархлааг сайжруулах, ханиаднаас сэргийлэх зорилгоор хэрэглэхэд боломжтой. Намын халуун бүлээн усанд найруулж хэрэглэхэд бэлэн болгож савлсан байгаа. Амин нөтгөрүүлсэн шүүс байгаа. Энэ бол тай багтлын тэгээд найруулж цэвэр усан найруулж байхад өгөөмжтэй болсон. Аа шинжлэх байдал ачаалал давуу тал нь эмчилгээний өндөр ачаалалтай юм бүтээгдэхүүн. За өөр нэг бүтээгдэхүүн бол Монгол орны байгалийн баялаг. Одоо нуурын давсыг кальцжуулж оолн төрөлхөд нэлэн болгосон байгаа.
энэ бол одоо цэвэр байгалийн бүтээгдэхүүн гэдгээр үндслэх даваатай ашигтай цэврийн гэрчлэлээр бүтээгдэхүүний цэврийн гэрчлэлээ авсан юм гэх юм аа. За дараагийн бүтээгдэхүүн бол шарс үг одоо ашиглаж хийсэн ванны бөмбөлгүүд байгаа. Энэ бүтээгдэхүүн бол одоо зуны үйлрэлт өдөр орон нутгад шарс үг ихээр хаягдах ийм байдал байдаг. Тэрийг ашиглаж одоо жилийн аль чөлөөрөлд хэрглэж болохоор урашшуулсан юм бэлэн банны бөмбөлөг болгосон. Энэ бол биеийн хий ядаргааг тайлах, хүүхдийн ойргүйдлийг багасгах, дархлааг дэмжих, ханиад тун болон хатгай тусгаас хэрэглэх зорилгоор хэрэглэдэг ийм онцлог бүтээгдэхүүн аа. За мэн энэ бүтээгдэхүүндээ бол хүнсний соол, нэмний хүчил, биерийн тос зэрэг хэрэгцээт найрлагуудыг нэмж хэлсэн байгаа. За анхаарал хандуулсан баярлалаа. За манай бүтээгдэхүүнүүдийн танилцуулга онлайнаар веб дээр дэлгэрэнгүй байгаа. Та бүхэн сонирхвал шинжилгээний академи веб хуудсанд болно. Технологийн квартрын веб хуудсанд линк нь байгаа. Үзэж сонирхно уу гэж хүсэж байна. Анхаарал хандуулсан баярлалаа. За бүтээгдэхүүнээ танилцуулсан амсрахтай баярлалаа. Дараагийн хэлтгэгч Япон улсын Гимро судалгааны байгууллагын судлаач Исао Сухиро курс хэрэгжүүлэх технологи зүгээр ихтгэл тавина. За next speaker is Mr. Isao Sukhero. He is attending from EM Research Organization Japan. So Mr. Isao, thank you for attending at our online open day. We would you like invite you here. Please take your time. Okay, thank you very much for invite today. I am Isao Seiko from EM Research Organization from Japan. Today, I would like to introduce about EM technology for heavy metal. Can I share my presentation? Yes. Make you share. Oh, I'm sorry. Would you show my presentation? Is it possible? Say again. Tell me. Would you show my PowerPoint to the screen? Is it possible? Yes. Okay, wait a minute. Thank you. Now. Not this PowerPoint. Yesterday I sent the like four or five pages. This is whole one, so different. Oh, sorry, okay.
Yes, this one. Right? Yes. Okay. Okay, so background of EM technology. EM technology was developed by Professor Higa in 1982 in Japan. And this technology was primarily used in agriculture at the beginning. With time, it came to know that it is very useful technology, not only for agriculture field, but also environmental management and many other areas of human activities. Today, I'd like to introduce example using EM technology using for heavy metal in Russia. Yon-san, can you translate? No, you continue. I'll continue, okay. Next slide, please. Okay, and heavy metal problems. If much heavy metal come into the human body, for example, cardiac liver dysfunction or kidney dysfunction, PB, nervous dysfunction. So it is better that less heavy metal in soils or other areas. Next slide, please. Okay, in Russia, EM Russian partner, they tested EM experiment in contaminated soil. In EM area, they use EMAS, EM activated solution for 1 to 50 to water and applied EM once a week for 40 days. As a result, cadmium decreased 100%, 0.4 to 0. PB, ZM, nickel, cobalt decreased 20 to 38%. And CR and MM didn't change in this experiment. Next slide, please. Yes. And this is other experiment in Russia, and the experiment on contaminated soil or PB. In this experiment, they mix humates with EM 1 to 4 and dilute them with water 1 to 200. Compared to before applying EM, PB decreased 13 times in different vegetable soils. Okay, the constellation of why heavy metal contamination reduced is that it is known that microbes increase after applying EM or humates. So when microbes increased, they eat more organic matter, so that heavy metal also decreased or connect to other materials. In my conclusion, it is surmised that heavy metal contamination reduced after good microbes increased. The key of solving problem is how to increase good microbes in soils. To do so, in summertime in Mongolia, applying EM with feeds such as EM bokashi, fermentation of rice bran or wheat bran, or other organic matter. It is estimated that humates can be used for acceleration of reduction of heavy metal contamination. So we are happy if this information can be one of the hint for solving heavy metal contamination problem in Mongolia. Thank you very much for listening today. Thank you very much. So. Yeah.
За дараагийн сүүлийн хэлбэрч маань энд дөр орж ирсэн үү? За. За сүүлийн хэлбэрч болох шилтухаан суурилын бизнес инкубаторыг хөгжүүлэх боломж дээр Цалаан сусын ТЭГ-ийн Янсуг шилтухаан технологийн хүрээлэнгийн хүрээлэн буй орчны биотехнологийн лабораторийн судлаач манай технологийн багт судлаач Эндраг бэлтгэлээ тавина уу гэж ярьж байна. За сайн байцгаана уу. За эндээс би шууд шеэрлж болох уу те? Болно. Шеэрлж байна. Яа. За өнөөдрийн шинжлэх ухааны академийн технологийн инкубаторын нэлтэй алганы өдрлөгт оролцож байгаа бүх хүмүүстээ энэ өдрийн мэнд хүргэе. Сайн намайг танилцуулснаар намайг Индра гэдэг. Тэгээд би бол 2015-аас 2021 онд технологийн инкубаторт инновац маркетинг хариуцсан мэрэгчлэр ажиллаж исэн. Тийм учраас би өнөөдрийн сэдвэр болохоор шинжлэх ухааны технологи суурилсан бизнес инкубаторыг хөгжүүлэх гэдэг сэдвэр маш товч ярина. Ягаад гэвэл энэ бол маш том сэдв, үнийг бол 10-аас 20 минутанд яг бүгдийг нь ярих маш боломжгүй учраас маш товч мэдээлэл хүргэе. За, юуны өмнө болохоор ерөөхдөө бизнес инкубатор гэж юу вэ гэдэг одоо ойлголтыг одоо маш олон одоо орныхан маш олон янзаар ингэж тайлбарладаг. За, би хэд хэдэн ингэ тайлбаруудыг ингэж хүргэе. За нэгдүгээр болохоор үндэсний одоо бизнес инкубацийн гэж холбоо гэж байдаг. Энэ нь болохоор дэлхийн 100 гаруй орнууд одоо нэгдсэн энэ инкубацийн холбоо байдаг. За энэ холбооноос юу гэж одоо тодорхойсон байг гэдгийг гэхээр болохоор бизнес эрхлэгчдийг зорилтод нөөц үйлчилгээгээр хангах замаар гарааны болон одоо дүнгийн эхэлж байгаа компаниудын хөгжлийг амжилттай эхлүүлж хурцлагдаг тэр бизнесийг дэмжих үйл явц юм а гэж бол тодорхойсон байгаа. Я дараагийн тодорхойлолт нь болохоор Их Британий нэгдсэн банк улсын одоо бизнес инкубатораас бол юу гэж тодорхойсон бэ гэхээр шинэ болон жижиг бизнесүүдийг хөгжил өөрчлөлтийн ихэнх үе шатанд дэмжих замаар хөгжүүлэх, боожуулах зорилготой бизнесийн хөгжлийн үйл явц дид бүтц хүний нөөцийн тэр уялдаа холбоо тэр хослолыг хэлнэ гэж одоо юу тодорхойсон байдаг. За, гуравдугаар талаар Европын комиссаас юу тодорхойсон бэ гэхээр бизнес инкубатор гэдэг нь болохоор инкубаторын орон зай буюу хамтын офис тий, та бүхэн бүгд мэдж байгаа хамтын офис гэдэг. Тэгээ бизнесийг дэмжих үйлчилгээ, кластер, тэр сүлжээг бий болгох гэсэн боломжуудыг нэг дор багтаасан тэр амжилттай аж ахуйн нэгжүүдийг бий болгох үйл явцыг хурццгаж, системчилдэг тэр байгууллагыг хэлнэ гэж бол тодорхойсон байна. За, дөрөвдүгээр За эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагаас юу гэж тодорхойсон бэ гэхээр технологийн инкубатор гэдэг нь болохоор бизнес инкубаторын тодорхой нэг төрөл бөгөөд миний за энэ дээр гарч ичин тэ. За энэ нь болохоор бизнес энтерпренеуд буюу энтерпренеуд буюу бизнес эрхлэгчид гарааны бизнесүүдэд дид бүтэц буюу офисын талбай, лаборатори, тоног төхөөрөмжөөр хангах. Хоёрдугаар болохоор менежментийн дэмжлэг үзүүлэх. Үүнд нь болохоор бизнесийн төлөвлөгөө гарган төрөл бүрийн сургалт болон маркетингийн дэмжлэг үзүүлэх нь байна. Гуравдугаар болохоор техникийн дэмжлэг. Үүнд болохоор одоо мэрэгчлэн судлаачдаар ч юм уу те мэдээллийн сангаар гэх мэт одоо техникийн дэмжлэг үзүүлэх нь байна. За дөрөвдүгээр болохоор санхүүжилтийн дэмжлэг бас үзүүлэх нь. Энэ болохоор одоо энжил хөрөнгө оруулалт ч юм уу те венчур хөрөнгө оруулалт гэх мэт бол хөрөнгө оруулалт таар дэмжлэг үзүүлнэ. За 5 дугаар талаар хууль зүйн туслалцаа. Үүнд болохоор одоо лицензийн гэрээ байгуулах, оюуны өмчийн мэдээлэл гаргах гэх мэтэд болохоор тусалдаг. Тэр байгууллагаа хилнэ гэж болохоор энэ эдийн засгийн хамтын ажиллагааны хөгжлийн байгууллагаас тодорхойлжээ. За дараагийн одоо 6 дугаар талаар мөн бас харилцаа холбоо тийм үү. Бусад одоо инкубатран өөрөө болохоор одоо маш олон бизнесийн байгууллага тэгээ төрийн болон төрийн бас байгууллагатай холбоо харилцаатай байдаг учраас тэр харилцаа холбоогоо ашиглан болохоор одоо шинээр байгуулагдсан тэр бизнес гарааны компаниудад харилцаа холбоор мөн бас тусламж үзүүлж болох нэ. За сүүлийн тодорхойлолтлохоор бүгд нэг хятад ард улсад болохоор юу гэж тодорхойсон байдаг вэ гэхээр гарааны бизнес жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх R&D буюу одоо судалгаа хөгжүүлэх үйл явц гэж ярьдаг тийм үү? Судалгаа хөгжүүлэлтийг одоо бий болгох, дэмжлэг үзүүлэх, бизнес эрхлэлтийг эрхлэлтийн тэр амжилтын төв шин нэмэгдүүлэх зорилготой тэр олон талд үйлчилгээний байгууллага
гэж бол хэлж байгаа. Үүндээ болохоор одоо гарааны бизнес, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх, технологи бизнес хоорондыг холбох, тэгээд инкубаци үйлчлэгээний платформ гэсэн ерөөхдөө ийм одоо олон талд үйлчлэгээ үзүүлэх нь байна. За тэгээд бүгд найрамд хятад ард улсын хувьд болохоор ерөөхдөө инкубаторт одоо гарааны компаниудыг бойжлох хугацаа нь 2-3 жил байдаг. Тэгээд мөний дараа болохоор одоо гарааны компани маань одоо өндөр том компани корпорац ч юм уу тий тэр аж үйлдвэрлэлийг хөгжүүлээд тэгээ явах нэ. За инкубаторыг бол ерөнхийдөө үндсэн үзүүлэлт нь бол ийм дараах дөрвөн бүлэгт ял ингээд хуваасан. Нэгдүгээр нь болохоор үндсэнд нь болохоор офисын талбай, өндөр хурдны интернет, тэгээ бизнесийн үйл ажиллагаа явуулах тэр одоо зохион байгуулах хувь чадамж, эрх зүйн одоо зохицуулалт, одоо санхүүгийн одоо удирдлага, оюуны өмчийн менежмент, бизнес төлөвлөгөө хөгжүүлэх, маркетингийн төлөвлөгөө гаргах, тэгээд судалгаа хийх тэр боломжууд гэх мэт юм үндсэн одоо тийм чадвартай байдаг бахан. Хоёрдугаар болохоор харилцаа холбоо, түрэн би бас хэлсэн тийм харилцаа холбоо гэд өөнд болохоор бизнесийн уулзалт одоо зохион байгуулах, мэрэгжлийн янз бүрийн төвчний шинжээч тийм баг байх нь. Инкубаторын зөвлөх үйлчилгээ, зөвлөх багш нар байх нь. За мэдээж болохоор гарааны компаниудыг сонгон шалгаруулах тийм үу, тийм учраас одоо сонгон шалгаруулалтын менежментийн баг байх нь. За тэгээд засгийн газрын хөтөлбөрүүдийн талаарх одоо тэр мэдлэг хүртээмж бол энэ бизнес инкубаторт болохоор хөрвүүлэгдсэн байх нь. За тэгээд бизнесийн байр суурьтай стратегийн түншүүд болон бусад инкубатортой одоо харилцаа холбоотой байдал. За санхүүжилтийн хувьд болохоор мэдээж банкны зээл, засгийн газрын тусламж, анжил буюу одоо тэр нөгөө анжил хөрөнгө оруулалт гэж ярьдаг ч тийм одоо ингээд буцалтгүй тусламж одоо анхлан одоо гарааны компани байгуулж байгаа хүмүүст одоо буцалтгүй тусламж маягаар хөрөнгө оруулалт, венч хөрөнгө оруулалт тэгээд дөрөвдүгээр тал бусад ур чадвар буюу тест сургалт, бизнес яс зүй гэдэг. Тэгээд дээрх одоо үзүүлэлтүүд одоо энэ бизнес инкубаторт одоо төвлөрсөн байдаг байх мэ. Зя дараагийнх нь энэ болохоор яг бүх инкубатор бол ийм байна гэсэн бол утгатай биш. Ерөнхийд нь болохоор бизнес инкубатор нэг иймэрхүү загвартай байх болов уу гэдэг одоо үүднээс ийм загварыг бол гаргасан. За үүнд болохоор за би энэ юу гаргачих, pointer гаргачих. За энэ инкубатор бол энэ бүхний ингээд төвд байж гин. Харьяалийнхан дагуу болохоор энэ одоо засгийн газрын байгуулсан инкубатор, ашгийн бус инкубатор буюу ихтэй эрдэм шинжилгээний байгууллагын дэргэд одоо инкубатор гих метр одоо харьяалагддаг. За инкубатор болохоор юугээр одоо дэмжлэг үзүүлэх вэ гэхээр сая би бол дурдсан тийм үү? Харилцаа холбоо, менежмент, хөрөнгө оруулалт, материалын бааз зэрэгээр болохоор одоо бас гарааны компаниудад дэмжлэг үзүүлэх нь байна. За тэгээд энэ бүхнийг нэгтгэхэд бажигч компаниуд гарна. За энэ компаниудын эцсийн үр дүн юу байх вэ гэхээр за бүтээгдэхүүн гарах нь, худалдааны ямар нэгэн процесс, за эдийн засгийн ашиг гарна. Тэгээд амжилт чадвартай буюу те одоо ингээд бие даах чадвартай компаниуд гарах нь. За үүнийг дагаад эдийн засгийн хөгжил, тэгээд ажлын байр, үйлдвэрлэл, за тэгээд олон улсын одоо тэр харилцаа холбоо сүлжээ гарах нь. Тэгээд судалгааны лаборатори бас үүсч болдог байна. За тэгээд одоо болохоор энэ Монгол улсад одоо инкубатор одоогийн түвшинд одоо ямар хөө байдалтай байна вэ гэж ингээд баг зэрэг ол ингээд юу дата гаргасан. За одоогор болохоор Монгол улсад 21 инкубатор доктортой үйл ажиллагаа явуулж байна гэж би бол өөр хаан судалгаанаас ингээд гаргасан. Нэг хамгийн их анх болол байгуулагдсан манай бол шинжлэх ухааны академи технологийн инкубатор байгаа. За тэгээд ерөнхийдөө бол 90 гаруй шинэ технологиг туршсан байна. За технологийн заавар 9 патент 5 бүтээгдэхүүн гэсэн байна. Энэ тоо бол бас баг зэрэг одоо өөрчлөгдөөд илүү нэмэгдсэн байгаа. За дараагийн бизнес инкубатор бол энэ IT парк дээр байдаг. Мэдээлэл технологийн хөгжүүлэх зорилготой энэ одоо бас бизнес инкубатор байдаг. Энэ инкубатор нь бас нэгэн амжилттай явагдаж байгаа. Энэ бол яг мэдээлэл технологи тал руугаа илүү хөгжсөн инкубатор байдаг. За дараагийнх нь болохоор энэ саяхан байгуулагдсан тийм өнгөрсөн жил байгуулагдсан Эрдэнэ хотод байгуулагдсан шинжлэх ухааны паркийн дэргэдэг бизнес инкубатор гэж юм шинээр бас байгуулагдсан. За бусад одоо инкубаторууд нь ямар инкубаторууд байгаа гэхдээ хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны одоо харьяанд байгуулагдсан орон нутаг болон дүүргүүд байдаг бизнес инкубаторууд. За эдгээр инкубаторууд болохоор ерөнхийдөө бол өрхийн болон жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зорилготой
одоо гар урлал ойдл ноос нолон бүтээгдэхүүн боловсруулах гихмит үйл ажиллагаа явуулж байгаа. За инкубатор одоогийн төвшөнд юм байна. За тэгээд яагаад одоо энийг ярьж байна гэхээр манай Монгол Улсад одоо эрдэм шинжилгээний байгууллага 21 ихтэй сургуулийн дэргэдэх одоо гарааны компани тушилт үйлдвэрлэл боловсруулалтын корпорац 43. За эдгээр болохоор нийт 2600 эрдэм шинжилгээний ажилтан одоо багш судлаачтай ажиллаж байна. Нийтдээ Монгол Улсад болохоор ингээд сүүлийн одоо энэ бол бас яг сүүлийн 20 эд он биш те. Гэхдээ энэ дунд үеийн юуны юу вэ? Оюуны өмчийн бол энэ мэдээлэл байна. Нийтдээ болохоор одоо 1784 шинэ бүтээлэн мэдүүлснээс одоо 1000 гаруй ингээд бүтээл амжилттай байдаг. За хоёрдугаар болохоор энэ төслүүдийн тоо байж гэн 15-16-17-ны одоо энэ шинжилгээ ухааны технологийн одоо төслүүд тэгээд хөрөнгө оруулалтын хэмжээ байгаа. За тэгээд төслүүдийн ингээд хэмжээг аваад үзэхээр болохоо сүүлийн 3 жил бишлээ энэ 17 он хүртэлх энэ одоо 3 жилийн жишээгээр бол ингээд 1000 гаруй төсөл хэрэгжсэн байдаг. За 1000 гаруй ингээд шинэ бүтээл ингээд гарсан байдаг. А гэтэл энэ бүтээгдэхүүн бүтээлүүд одоо эдийн засгийн эргэлтэнд орохгүйгээр одоо ингээд ямар нэг зүгээр ингээд хадгалагдаад нэг ингээд тайлан цаас болоод ингээд үлдчихэж байгаа нь болохоор маш харамсалтай. Тийм учраас одоо энэ инкубатор шинжилгээ ухааны технологи суурилсан одоо инкубаторыг хөгжүүлэх нь бол маш одоо чухал шаардлагатай байна гэдгийг би бол энд ингээд дурдхыг хүссэн. За тэгээд одоо олон улсын хэмжээнд ингээд инкубаторыг авч үзээх та. Жишээ нь болохоор одоо хамгийн том буюу хамгийн олон инкубатораараа амжилттай одоо ингээд алдартай явж байгаа хоёр улс бол нэгдүгээр болохоор Америк нэгдсэн улс, хоёрдугаар болохоор бүгд найрамдахтад ард улс байгаа. За энэ болохоор ингээд өмнө нь бол ингээд Америк улс тэргүүлж исэн бол сүүлийн жилүүдэд одоо хятад улс энэ одоо бизнес инкубаторын хэмжээгээр бол маш их болоод одоо дэлхийд одоо номер 1-т тоогоор бол нэгт орсон. За тэгээд Америкт бол Silicon Valley буюу одоо энэ цахиурийн хөндид бол энэ инкубатор одоо энэ гарааны компани төвлөрдөг бол бүгд найрамдах хятад улсад Cloud Valley буюу бас ийм одоо үүлэн хөндигээд энд бас ингээд маш олон энэ аж ахуйн нэгжүүд төрөн гарсан. Жишээ нь та бүхэн одоо энэ тоог харах юм бол 3255 технологийн бизнес инкубатор байдаг байна. Хятад улсын хувьд Америк улсын хувьд 1400 бизнес инкубатор. За тэгээд үүнээс төрөн гарсан гарааны компаниудыг ингээд харах юм бол 49,000, 60,000, ажлын байр ингээд 8,200,000. А үүнээс одоо гарч байгаа одоо эдийн засгийн үр өгөөжийг харах юм бол 120 тэрбум доллар, 30,000 одоо 30 гаруй тэрбум доллар гэх мэт бол ийм үр өгөөжтэй ажилладаг. За үүнийг ингээд технологийн биз технологи бизнес инкубаторын ингээд тоог ингээд эдийн засгийнтай ингээд харьцуулаад үзэхээр энэ нь ингээд шууд хамааралтай гэж үзэж байгаа. За сая бол ингээд хэлсэн тийм үү. Ингээд тоо нь өсөх тусмаа инкубаторын тоо ихсэх тусмаа одоо энэ дотоодын нүд бүтээгдэхүүний тоо нь ингээд бас давхар өсөж гинэ гэдэг ийм шууд хамаарал байгаа. За тэгээд Монгол улсад маань одоо инкубаторууд төрөн бий алдварснаар байна. 20 хэдэн инкубатор ажиллаж байна. За тэгээд үүн дээр болохоор ингээд жижигхан ингээд судалгаа аваад үзэхэд SWOT шинжилгээ хийгээд үзэхэр манай Монгол улсад ямар давуу тал байна вэ? За нэгдүгээр болохоор одоо бидэнд бол ингээд талбай нөөц хэмжээ бол хангалттай их байна. Судалгааны нөхцөл нөөц боломж өндөртэй, технологи дамжуулах эрэлт ихтэй. За бизнес эрхлэгчийн чадварлаг хүний нөөцтэй эрхлэх чадвар бас сайтай байж гэн. За харин сул тал нь гэх юм бол за бүтээн байгуулалт төвлөгийг дэмжих эрхцэн бодлого хэрэгжээгүй. Яхаа тэгэхээр болохоор инновацийн хуулийн дээр болохоор технологийн инкубатор гэж яг юу хэлэх юм те яг ямар ямар үйл ажиллагаа явуулах юм. Тэгэнгүүтлээ үүнийхээ одоо үр өгөөж үр ашгийг яаж дүгнэх юм гэдэг одоо ямар нэгэн тим юу байхгүй тодорхой одоо ингээд хууль журамд орсон юм байхгүй. За хоёрдугаар болохоор менежмент хүний нөөц тутмаг за ийм байгаа. Гуравдугаар болохоор одоо барилга байгуулахч бол тодорхой хугацаа шаардна. Энэ бол дэж шаардна. За дараагийн зүйл бол энэ боломж гэж юм тийм үү. За инновацийн чадвар нь гэхээр олон улсад өрсөлдөх давуу талыг тодорхойлох
хүчин зүйл бас улс орны нэг гэж одоо манай Монгол улсыг тодорхойлж байгаа. Энэ бол бидэнд одоо ирээдүйд одоо манай одоо шилэн ухааны технологи суурилсан инкубатор маань хөгжих төр маш том боломж байна. За дараагийнх нь болохоор шинжлэх ухааны технологи суурилсан бизнес инкубатор байгуулахад янз бүрийн орны амжилттай туршлага бололт амжилтаас авч ашиглах боломжтой. Яагаад гэхээр сая би бол дурдсанаар ингээд маш олон орнууд ингээд энхүү одоо инкубаторыг байгуулад үүнийг одоо эдийн засгийн хөгжилтэй шууд ингээд холбоод маш амжилттай кейсүүд байгаа. Бид нар болохоор за аль улсын кейсээр явах вэ гэдгийг өөрсдөө шийдээд тэгээд ингээд маш хурдан алдалгүйгээр ингээд явах боломж бидэнд бол байна. За дараа нь болохоор за бизнес инкубатор барих одоо цаг хугацааны хувьд бол мэдээж тохиромжтой. Яагаад гэвэл одоо энэ эрэлт гэдэг зүйл одоо Монгол улсад маш их байна. За дараагийн зүйл бол энэ аюул гэж байна. За бизнесийн орчны хөгжил бас баг зэрэг сул юм байна. За инкубаторын үйлчлэгчлийн нөөцийг хүсгэх шаардлагатай. За одоор нөгөө яг инкубатор гэдэг нөгөө тийм одоо бүх зарим нэг хүн бол мэдэрч мэдж байгаа. Гэхдээ яг ингээд бүх нийт одоо хүн амын нийт хүн амын ингээд хараад үзэхээр одоо хөдөө орон нутгад ч юм уу тий яг инкубатор гэж юу вэ? Тэгээ яг ямар зорилготой юм бэ гэд яг яхаар ингээд маш мэдээл тутмаг байгаа учраас одоо үйлчлүүлэгч нөөц одоохонд бол бага. Гэхдээ бид бол ингээд үнийг бариад байгуулад илүү одоо амжилттай дараагийн түвшинд гарах тэр одоо зүйлсийг хийх шаардлагатай байна. За тэгээд инкубатор байгуулахад бүс нутгийн зохицуулалт шаарддаг гэсэн. Яагаад тэгэхээр одоо яг усаас одоо гаргасан нэгцэн тийм нэг журам байхгүй учраас одоо тухайн бүсэд байгуулъя гэхэд одоо тухайн бүсийн тэр одоо журмаар ч юм уу тий тэгж явах тийм одоо эрсдэл байгаа юм байна. За ингээд тав хүнд анхаарал хандуулсан маш их баярлалаа. За инкубатор хэмжээтэй илгээл гэсэн баярлалаа. Дараа халахгүй. За манай цахим хэлтгээд төлөвлөснөө дагуу энэ бүрээд өндөрлөжээ. А тэгээ бидний үйл ажиллагаатай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээ сонирхолтой асууж тодорхой зүйлээ бол одоо манай цахим хаяг болон чат та бүхний өмнө нээлттэй байгаа шүү гэж хэлье. За баярлалаа. Бүгдээрээ баярлалаа. Баяртай. Баяртай. За. Асуулт гэж явахгүй юм. Харин тий асуулт байлаа. Асуулт асууж болно шүү. Асуулт асууж болно шүү. Асуулт асуултаа хүмүүс чатаар асуугаад талаар нь. За асуух хэсэгтэй байвал асууж болно. Асууж байгаа хүмүүс нас камера өгөө тэгээ чөлөөтэй бас ингээд ярилцж болно шүү дээ тий. Одоо ингээд өөр ихтэй байхгүй шүү дээ манай. Тийм байхгүй. Тэгвэл чатаар асуусан асуултанд бас хариулж болно шүү. Нэлтгэл тавьсан хүмүүс чатаар асуулт байгаа бол чатар ихтгэл дэс хүмүүс асуулт тавьсан нь болоо юм л гэсэн. Энэ тэр хат тана. Маш их тэмдэг ярьж байсан тийм. За. За чат ихтгэлийн дагуу чатар ирсэн асуултуудыг уншвал ямааны хуураас кофе шууд найруулж болох уу гэж байна. Болноо. Кофений сүний орон шууд хэрглэж байна. Кофений сүү буюу энэ манайхаас крем нь урвалын тусан сүр бүхий эмүүлсэн бүтээгдэхүүн учраас зүүний ангилал багтахгүй. Харин ямааны сүү кофед хэрглэхэд тохиромжгүй. Шууд хэрглэх нь зүйтэй. Энэ хаанаас хэрэгцээ хариулт байна. За яг явуулах гэдэг. Бидний болон ямааны сүний нутгах нь бус зүүнээс илүү үнэтэй. Энэ манайхаас л үгд. Орлогдох амин хөвчлийн бүрдэл тасгийн агуулгамжаар ялгаатай. Кофений найрлагын кофеинтэй хэр нийцхийг нь харгалзах үүсэх нь чухал юм аа гэж. За бүтээгдэхүүнүүдийн хаана судалтаа авч харъх вэ гэж. Манай бүтээгдэхүүнүүдийг манад шинжлэх ухааны академийн технологийн инкубатороос болон шинжлэх ухааны технологийн паркийн нэг давхар зарагдж байгаа. Олон цаа бүтээгдэхүүнүүдийг хурдан хэрэглээн тэмдэглэж ээ гэж. Айдраад амжилт хүсье гэж. За баярлалаа. За. Өөр асуух юм? Асуулт байвал чөлөө таасаж болно шүү. Энд доор дахиад нэг асуулт ирсэн байна. За.
хамтран ажиллаж борлуулах боломжтой юу гэж байна? Энэ үгийн хариулах юм. Нэлт захирал та энэ асуултанд хариулт. Хамтран ажиллаж борлуулах боломжтой юу гэж? А Бямба. Эрдэмтдээр хамтран ажиллах боломжтой. Тэгээд манах бүтээгдэхүүнүүд одоогийн байдлаар бол мэдээлэл технологийн үндэсний паркийн нэг давхарт байрлах технологи инновацийн дэлгүүрээр бол одоо оюуны өмчөд баталгаажсан бүх бүтээгдэхүүнүүд маань борлуулалт хийгдэж байгаа. А мөн одоо сүүлийн үед бол одоо ийм органик юу гэдэг юм Монгол эрдэмтдийн гаргасан бүтээгдэхүүнүүдийг хамтран ажиллаж одоо нөгөө хувийнхаа одоо дэлгүүрээр юм онлайн шапаар зарах хүсэлтэй хүмүүс бас нэлээх болсон. Тэгэхээр тэр талаар сонирхож байгаа хүмүүс бол нээлттэй шүү. Бид нартай холбогдоод оюуны өмчөөр баталгаажсан бүх бүтээгдэхүүнүүд бол одоо бүтээгдэхүүнүүд дээр хамтран ажиллах бол боломжтой. Аа тэгээд одоо нөгөө юун дээр пэйж дээр байгаа хаягаар холбогдох утасны дугаараар бид нартай холбогдоод дараа нь хамтрах одоо талаараа илүү дэлгэрэнгүй ярилцаж бас болно шүү. Тэгэхээр нэг асуулт байна. Яманы сүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэлд нэвтэрсэн үү? Сүүн хэр алдацтай вэ гэсэн асуулт өгсөн байна. Энэ тал дээр болохоор манайх шинжилгээний академийн грант төсөл хэрэгжүүлээд одоо загвар бүтээгдэхүүн бол гаргаж авсан. Алдацтай хувьд одоо юу гэдэг нь үнэнний сүүтэй харьцуулахад бол алдац байгаа. Гэхдээ манай Монгол улс ч одоо нөгөө Яманы тоо толгой маш илбэг. Тэр болгоно нөгөө нэг айл өрхүүд Ямаага саадаггүй. Хэрвээ хамтран ажиллах одоо хүмүүстэй гэрээ хийгээд ажилласан тохиолдолд бол хамгийн илбэг байж болох үз ийм сүү байгаа шүү. За өөр асуулт хариулах боломж байна. Өнөөдрийг ингээд захин ирэлттэй хавсан гав бүнт маш их баярлалаа.